За, сайн байцгаана уу Дээдлийн шоуны үзэгчид ээ. За яа, тэгээд та бүхэн хэрвээ бид хоёрыг дэмжихийг өчүүхэн ч хамаагүй, мэдэхгүй ямар ч байсан хамаагүй дэмжихийг хүсэх юм бол манай сошиал сувгуудыг дагаарай. Тэгээд сошиал сувгуудыг дагаснаар бид тэдний контентыг цаг алдахгүй үзнэ. Тэгээ нэмээд бид хоёрт тодорхой хэмжээнд тусалж байна гэсэн үг шүү. Тэгээ манай сошиал сувгуудыг subscribe хийгээд, лайк дараад follow дараарай. Тэгээд баярлалаа, Дээдлийн шоутайгаа хамт байгаарай. Байнга үздэгт баярлалаа. Yeah, Дээдли. Манай нэвтрүүлгийн ерөнхий хөтлөгчөөр Сан Лайт хамтран ажиллаж байна. Хэзээ дүүргүүлэлтгүй хамгийн бага галаар агуулсан шинэлэг зөөлөн мэдрэмжийг мэдрэхийг хүсвэл Сан Лайтыг сонгоорой. Хамтдаа бүтээх мөч. Hardee's. Yeah. За, манай өнөөдрийн Daily Show Daily Show байна. За бэлэн болсон байна. Хүрсээс та бүхэндээ маш их баярлалаа. За, бүгдээрээ орцогчтой халуун зоригтой авцгаая. Yeah. За, Йоо йоо. Аавга шиг залуу байх шиг. За. За, манай эмэгтэй маань. За, ийшээ. За, өө гэж гэж. За, наа завсар айгүй жижигхэн орон зай шүү. Надад чи хоолтой юу? Навчис бүх чарлаа юу? Намайг гэсэн чи. За. Аа, бүр баярлалаа. Алас шидэх бүгдээрээ нэг гоё оролцож байгаа. Манай октод бүр ингэсэн. Аз жаргалтай бялуурсан байж штэ. За, окей, манай оролцогчид маань гоё тайзан дээр гарч ирсэн байна. Тэгээд бүгд өөрсдийгөө эхлээд танилцуулъя. За, хоёр залуугаас эхэлье, тийм ээ. За, миний талын залуу өөрийгөө танилцуулъя. За, сайн байцгаана уу. Төгөлдөр гэдэг одоо 25 настай. Аха. За, Төгөлдөр 25 настай. Тэгээд өөр чамайг сонгох, яагаад сонгох ёстой вэ те? Гоё тайлбар. Шалтгаан те. Байхгүй те гэж шах те. Нэр бараг л байх. Үгүй байгаа штэ бро. Сайн залуу юм даа тийм. Сайн залуу. Окей. За, Төгөлдөр 25 настай сайн залуу. Тиндерийн юм юу шиг шээ. Баяа шиг шээс те. За, окей, манай нөгөө залуу. За, намайг Амраа гэдэг. Одоо 21 настай. Чи Амраа биш үү гэж. Амраа гэдэг 24 настай. 21 настай. 21 настай. Яг л орж ирж байгаа залуу байна те. Психологийн нас дээр явж байгаа. Гоё чанга. Тэгээд намайг сонгох ёстой шалтгаан гэж бол байхгүй. Тэгээд би өөрийнхөө дотоод хүнээ харуулна. Хэзээ? Одоо харуулна. Оо за хүлээж тийм ээ. Тэгээд дурлахаар бол дурлах ба. Вау. Дурлахаар бол дурлах ба. Би бас дурлах байхаа гэж бодож байна. Nice, ямар гоё юм бэ. Ийм гоё зорилготой ирвэл гоё шүү дээ тий. Дурлах байх гэж ирвэл аймар гоё гоё байхгүй юу? Гайхалтай. За, хоёулаа микээ сольж шээ. За, манай оролцогч эмэгтэй өөрийгөө танилцуулъя. Сайн байцгаана уу? Аа, намайг Цолмон гэдэг. Тэгээд 25 настай. Тийм. Мм. Сонгох ёстой шалтгаан. Яагаад өнөөдөр энэ хоёр залуу чиний төлөө өрсөлдөх вэ те? Яана өрсөлдөхгүй байсан ч болно. Эх чинь өөрөө сонгоч ёо. За байзуу. Алийг аль вэ? Гоё явц дундаа алъя дөө. За. За. 25 настай. Тэгээд өөрийгөө гоё танилцуулж шүү дээ яг. Аа, Цолмон гэдэг. Тэгээд одоо маркетинг менежерээр ажилладаг. Хоббиний хувьд гэвэл манга унших дуртай. Аа, аним үзэх дуртай. Вау. Окей, манга аним дуртай тий. За, манай хоёр залуу гоё өөрийгөө өөрсдөө дэлгэрэнгүй танилцуулах тий. Хобби юу ч хийж болно. Одоо юу хийдэг вэ ч юм уу тий. За, Амраагаас эхэлье. За, тэгээ ингээд тайжих дараа баримаа хийдэг. Тэгээд Аа, октод бүр үү аа. Тайчна гэж штэ. Яг тайжихыг хийдэг үү зүгээр баримааг хийдэг үү? Баримаа хийдэг. Гэтэ бас хараа сурсан. Хаяа хүн ирэхгүй бол бас тайчнаа тайчна гэж байна. За. Манай нөгөө залуу. Би бол одоохондоо ажилгүй байгаа. Өмнөх ажлаасаа бүр аймар burn out болсон байхгүй юу. Тэгээд ер нь бол аймар амралтын байдалтай байгаа гэж хэлж байна. Амарж байгаа дээрээ бас амьдралаа түхнүүлээд авъя те бас хостой болчих тийм ээ. Ав. За. А өмнөх харилцаагаа яагаад дуусгасан бэ те? Яагаад одоо энд сууж байгаа вэ? Амраагаас эхэлье. За, би нэг жил үерхээд тухайн үед амьдрал зохиох. Бэлтгэлгүй байсан. Бэлтгэлгүй байсан. Тийм. Аха. Тэгээд Одоо нэг жилийн дотор бэлэн болцсон уу? Одоо ч болоогүй л. Гэхдээ их юм сурж байгаа. Их юм сурж байгаа. Тэгээд яг өмнө. За манайхаан ер нь жоохон чанга ярихгүй бол хойно сонсогдохгүй байгаа шүү. За мик. За гоё салсан шалтгаанаа хэлье тийм ээ. Өмнөх эксээсээ. Яагаад салсан бэ? Жоохон ууч болгочихаараа жоохон муудалцаад байсан юм лээ. Хэн чи юу эсвэл тэр охин уу? Тэр охин. Тэгээд чи бол балгадгүй юм байна те. Балгана балгана. Тэгээ хийн балгачуул угаасаа тэр чинь тэгэл балгана штэ нэг нэг нэг. Ямар муухай ярьдаг юм бэ балгаад ах те. Уuna гэлдэ балгаж бүр юм архийг балгаж уудаг шээ. Би жоохон сөгнөхөөрөө өдр гэдэг юм гоё те. Сархад хүртэхээрээ тэгээд саруул ухаангүй болчих юм байна лээ. Баримын залуугийн үг. Сархад хүртэхээрээ саруул ухаангүй болчдаг. Вау, nice. За манай Төгөө одоо сүүлд хэзээ салсан бэ те? Яагаад салсан бэ? Яг үерхсэн нь бол бүр 6 жилийн өмнө салсан. Тэгээд дунд нь 6 жилийн хугацаанд бол ер нь хүмүүстэй харилцаж үзсэн л дээ. Тэгээд ер нь би болдгоо л юм шиг санагдсан. Би болдгоо, би болдгоо гэдэг. Жоохон зөрүүд болохоор. Сонжин болдог, дэлүүн болдог, Төгөө болдгоо гэх тийм ээ. Зөрүүд л болохоор болдгоо л юм шиг. Зөрүүд ээ. Эмэгтэйчүүд ч нөгөө ялж ижил салдаг л юм шиг л. Би тэгэнгүүт ярьдаг юм уу? Ял юу мэр ч юм бэ одоо. Чи бас Яг нэг зөрөлтүүд байх. Чи зөрүүд гэсэн үг үү те? Тий, ер нь жоохон зөрүүд. За тэгвэл битгий нэг юм яриарай за. Яг зөрүүдлэр ярина штэ гших. За манай юу гэдэг? За байж гараа. Оо за байж. Тавсан тавсан. Тэр зөрүүдлээ гараа явуулах үгүй би гараа гших. За манай эмэгтэй сүүлд харилцаа хэзээ дууссан бай? Яагаад дууссан бэ? 2 жилийн өмнө байсан. Тэгээд би ч өөрөө айгүй завгүй уншдаг байдаг байхгүй юу ер нь бол. Тэгээ нөгөө нэг уулзах цаг ерөөсөө гарахгүй маш завгүй би ч ингээд 2 3 ажил давхар хийдэг болохоор. Вау. Хааяа ингээд хэл даваас явчихна. Эсвэл бүр ажил дээр хонох ч юм уу ер нь нэлээн завгүй цагийн хууртай байдаг болохоор айгүй бага цаг нөгөө хүндээ үзүүлсэн болохоор тэгэл ер нь тэгэл байсан даа. Энийг завгүй ажиллаж байгаагаар манай төрлийн хүндэлж ирсэнд бүгдээрээ албан тийм ээ. Найз залуудаа зориулаагүй цагаа бас хомсдоод энд ирсэн байж тээ. Тэгэхээр одоо ер нь бол цаг зориулахад бэлэн болсон гэсэн үг үү? Цаг гаргаж чадна. Одоо ер нь бол би бас нөгөө хажуугаар нь жуулчны гайд хийдэг байхгүй юу? Тэгэхээр бас нөгөө нэг жуулчдаа аваад хөдөө гадуугаар явчихна 7 хоног 8 хоног байхгүй тий. Эсвэл нэгээс тав дахьт нь full time job хийж байгаа мөртлөө хагас бүтэн сайнд нь жуулч аваа явчихдаг. Тэнгууд надаа гэр бүлдээ ч цаг гаргахгүй одоо юу гэдэг чи уулзж байгаа хүнтэй цаг гаргахгүй ер нь надаа жоохон гомдсон байхаа би аль тэгж бодож байна. Одоогийн хувьд бол өвөл болцсон байгаа болохоор жуулч айгүй бага. За одоо энэ хоёрт бол боломж байгаа юм байна. Та хоёрт яг 7 хоногт нэг уулзах шанс бол нэг өдөр байгаа юм биш үү тийм ээ. Тэгэхээр дараагийн 100 хүртэл үерхэнэ гэсэн үг үү? 100 хүртэл байна даа цаг. Йоо ёо. Йоо. Цаг авч үерхээш явах те. За чиний цаг хэр байна гэ те. Йоо. Яг үнэндээ бүр ингээд нэг нэг ойлгодог болчвол тэр чинь окей шүү дээ тийм ээ. Тийм чамтай цуг адилхан зэрэг гайд хийгээ явчихвал бас болно үстэй тий. Ер нь Үгүй тэр болохгүй гэж яах вэ те. Аа болно. Хоёулаа хамт компани ёо. Вау ямар гоё юм бэ. Бүх стартап нь бэлэн биш те. Nice. За юу вэ? Манайд мань жоохон бас бие барьж ич магадгүй байх те. Тэгэхээр зарим нь бас нөгөө балгахаараа дуу ордог гэдэг байгаа. Тэгэхээр Нөгөө нэг сархадны амтанд гээд сархад сөгнөхөөрөө гээд те. Тэгэхээр бүгд гоё амрааг нэг сөгнөснийг нь бас харъя. Тэгээ уух юм залаад өгчээ. Тэгээд оролцогчдоо нэг нэгийг. Тэгээд Сан Мигүүл манай өнөөдрийн мэдгчээр Сан Мигүүл айт хамтран ажиллаж байгаа. Тэгээд гэдэс дүүрхэн мэдрэмж төрүүлэхгүй хамгийн калори багатай шинэлэг зөөлөн мэдрэмжийг мэдрэхийг хүсвэл Сан Мигүүл айтыг сонгоорой. За. Манай спонсорын пиво байгаа. Хэдэн X TV Амраагаас эхэлж. Амраа балет сонирхдаг бол Амраа хэдэн X TV гэж. За үнэхээр хайрлаж үзсэн нэг эмэгтэй байгаа. За. За тэгээд 10 жилдээ хүрчээсэн нандин дурлал хоёр байгаа. Зүгээр 3 гэж хэлчихээч дээ. Заавал нэг юм үнэхээр хайрласан 10 жилийн нандин мандин гэсэн. 3 юм. Үерхлийг ингэж ялгадаг юм уу те? Үнэхээр хайрласан, арай дутуу хайрласан гэж яах те. Тэгээ 3 юм байна нийтдээ те. 3. За 3. Аа Цолмоо, Цомоо. За бараг л үерхэж үзээгүй дээ. Одоо ер нь бодоод байхад үерхэж байсан гэд бодоод үзэх юм бол нэг үерхэл биш situationship л байсан юм байна дөө. Чамайг яг автобусаар гүйж байгаагүй. Тийм. Ямар кол тийм бэ те. Тэгээ чамайг ер нь бүх залуучууд тэрээ үзвэл те. Яа ил гэж бодох юм бэ те. Чамайг яагаад гүйж байгаагүй гэж чи бодож байна? За надаас л болсон байх та. Би бол тэгж л бодож байна. Завгүй, завгүй, завгүй. Нэгтгэхэд завгүй тийм ээ. Ер нь завгүй байснаас болсон гэж бодож байна уу те? Яг завгүй бол яг тэр сүүлд тохиолдсон явдлаас л ер нь болсон юм. Ер нь амьдралын ер нь л айгүй завгүй болоод өмнөхөөс нь хөөрхөн амт арай жоохон байсан юм болов уу? Аа. Хөөрхөн амьтан тий. Нэмээд хөөрхөн амьтан дээрээс нь situationship гэдэг ийм. 8 таг зүүцсэн те ямар. Одоо бол хайрлахад бэлэн тий? Зөв үү? Юу гэнэ? Одоо бол хайрлахад А сая бол уг сонссон шүү дээ. Гэхдээ ингээд бодох хариултаа бодоод юу гэнэ? Одоо хайрлахад бэлэн үү? Бэлэн. Бэлэн бэлэн. Хайрлах юу хайрлах тий? Хүн хайрлахад бэлэн. За манай Төвөгийн хувьд. Дөрөв удаа хүнтэй үерхчихсэн. За. Тэгснээр чи ууцсан шин. Some lights. Хэз дүүргэлдэггүй хамгийн бага хлортой мэдрэмжийг төөгөө шиг авахыг хүсвэл Сам Light-ыг сонгоорой. За баярлалаа. Дөрвөн удаа дөрвөн X-тэй тийм ээ. За. За body count нь хэд вэ? 8. 8. 4 8 32. Ямар нэгэн тоо бодох гэж Би бол яг үнэнгээс. За манай Амрагийн хувьд. За. 11 байдаг. 11. Үерхэж 3 X-тэй 11 body count-тай тий. За. За. За манай оролцогч эмэгтэйгийн хувьд. Үүнийг хэлээ яах яах. Яах яах юм жоох хүүхдүүд. Аа яах юм? Жоох хүүхдүүд яах? Дараа ширгэрлэх хэрэг гарна айгуу л гэж. За тийм бас болно шүү дээ тий. Яг үнэхээр бас хэлэхгүй бол яах тий тий. Мэдчихэж болох уу? Чи хэд байвал яах гээд байгаа гэж яах тий. Тэгээ ер нь хэдийн дотор мотор гэсэн юм байгаа юу? Интервал ч юм уу тий. За. За яах вэ тэгэл хүмүүс байж шүү дээ. Байхгүй байлаа шахах гэдэг шээ. За нэгээс дээшээ. Тийм. За үнэхээр гоё интервал байлаа тийм ээ. Yes дээшээ гэд. Манай хоёр залуу сонирхолтой санагдаж байна. Энэ улам сонирхолтой санагдаж байна хоёр. Нэгээс дээшээ. Хэд юм болоо? Нэгээс дээшээ ардаа хэдэн тэгтэй бол. Йоо. Йоо амраа гэж. Чи юм асуухгүй штэ гэж. Чи эрэгтэйгийн хариултан дээр тэгш авах байсан байхгүй. За, окей. А тэгвэл манай хэд өөрсдөө нэг нэгнээс асуух асуулт байна уу? Байхгүй бол би шууд дуртай байр хиллийг асуумаар байна тий. За байна байна гэж явах гэдэг шууд. За, Амрагийн дуртай байр хилэл нь юу вэ? Чиний энэ хугацаанд хийж ирсэн хамгийн гоё те 11 body count дотор те. Пүү ийм байрлал байсан юм уу гэж боддог байх. Толгой чинь задарсан тийм байрлал байна уу? Хараал гэдгээ. Араас их. За шаалта. Араас ааха. Энэ мөчид ингээ хамгийн гоё гэж бодсон уу? Тархи чинь задлсан юм уу те араас их. Араас нь хийж болдог байсан байна. Энэ ч за. За гоё л задлсан байна тархи агш. Их юм За манай гоё тийм үү? Их юм хараад аа. Их юм харахгүй шүү дээ чи. Нэг үсэл харна шүү дээ. За тэрийг өртөг. Эсвэл юм эрвээхэн шивээс мэвээс хард юм уу? За Don't stop гэж. Төгөөгийн хувьд. Эмэгтэй дээрээ гарвал ер нь зүгээр. Эмэгтэй дээрээ гарвалаа. Тийм. Чи юу? Эмэгтэй маань дээр Чи тэгэхээр ер нь гарах юм бол санаачлага айгүй багатай. Зөв үү? Үгүй л дээ. Зүгээр яг 10-аас дэд 10-аас дэд гэж хийх юм бол тэр нь арай хамгийн дээр нь гарч ирж байгаа гэх юм уу? Тийм амар тий. За тэгвэл Цомоогийн хувьд. За одоо бол хэлье те ядч те. Нэгээс дээш юм чи нэг юм норц хийсэн юм байж тээ гэж яах те. Аа. Юу ч хийсэн яах вэ? Хамаагүй бүгдийг нь хийё одоо тэгээд сайрсан гэж те. Гэтэ энэ ингэж жоохон бас хэтэрхий асуултаас бултаад байвал нөгөө аймар юм юу л санагдах байх л та. Манай хоёр эрэгтэйд маань те одоо яг өнөөдөр энд тэ бас одоо манай шоуг бол үзсэн байгаа шүү дээ. Тэ чи бол иймэрхүү асуулт ирэх байх гэж баг гадарлаж ирсэн байх. Тэгээд яг ингэж хариулъя л гэж гадарлаж ирсэн үү? За энийг за тийм ээ гэж хэлчихье. За энийг яах юм бэ гэж хэлчихье гэж те. За одоогоо хэлчихье. За. За надаа бол бос зогсож байгаа таалагддаг. Бос зогсож байгаад. Тэгэхээр урдаасаа бол биш те гэж. Тэгэхээр араас л гэсэн үг. Хоёулаа зогсох юм уу? Тийм хоёулаа зогсох. Үгүй яаж хоёулаа зогсохгүй байх юм бэ энэ ч одоо тийм биз. Зогсож байгаа доги бол байхгүй шүү дээ гэж. Яаж бол? Үгүй юу зогсож байгаа. За мэдэхгүй. Хоёулаа зогсож байгаа доги боломжгүй үстэй. Йоо, эрэгтэй намхан гэж. Йоо, ямар Үгүй эрэгтэй намхан байх тусмаа зогсохгүй юм шүү. Үгүй ингээд ирсэн чинь нөгөөх нь яг ингээд толгойнд тааруул болохгүй юм уу? Яах юм бэ гэж. Чи чи өөр юм хэлчихээ гэж. Энэ айгаа олон хүнийг төөрөгдөлд оруулсан юм маргаан үүсгэсэн байрлал байна чинь тий. Хоёулаа зогсохгүй дээ гэж тий. За яг хөө тэгээд Камасутрагийн түүхэнд хоёулаа зогсоогүй шүү дээ хөөе гэж тий. Тэгээ зогсож яг хоо зогсдог юм байлгүй. Бүгдээрээ өөр өөрсдөө төсөөлье те. За гэрийн даалгавар бүгдээрээ зогсож байгаад нь хийх гэж үзэн шүү гэж. За комментээр доор оруулаарай гэж яг хоо. Ямар юм бэ гэж яах те. За бас гоё л юм байна. Окей. Аха. Туршуул туршаа. Ер нь энэ хугацаанд хийсэн хамгийн wild газар чинь юу вэ те? Wild sex. Амраад байгаа хаа. Амраагаас За Амраагаас эхэлж байна. Эцэг эхийн гэрт байсан. Эцэг эхийн гэр. Эцэг эх чинь гэр тийм wild байна уу чамд те? Эцэг эх чинь байсан юм уу? Тэгвэл wild гэж аах те. Байсан. Йоо. Чи хүндлэхгүй байх уу гэж те. Чамайг хийсэн газар чи өөр хэнийг нэг ааш. Хийх жах та ааш. Ачлалгүй хүүх шах гэж. Түүхээ авч үлдээе гэсэн бэл. Түүхээ авч үлдъя. Энд эхэлсэн, энд дууссан. Ааш. Аав нь аавын даа гэж яах те. Тийм зураг байдаг шээс те. За үз аав нь аавын даа гэж. За манай Төвөгийн хувьд. Машин гэх юм болоо та. Ямар машин байсан? Чиний машин уу ямар юм? Миний. Дөрвөн дугуйтай юм уу? 6 дугуйтай юм уу гэж. Миний дөрвөн дугуйтай биш. Аа за. За өөр манай эмэгтэй жишээл хоёр залуугаас асуух асуулт байна уу тийм ээ? Чөлөөт цагаараа юу хийдэг вэ? Ер нь чөлөөт цаг байдаг уу? Яа. Чөлөөт цаг байдаг уу? Байдаг гэж яах те. Байгаа. За байна. Ер нь одоо тоглоом тоглох дуртай. За ямар тоглоом? Тэгээд өөрийгөө сорих аймар дуртай. Яаж сорж ийн? Одоо ингээл ингэж орж байгаа чинь тэгээд сорж илээ. За. Тэгээд жоохон эрсдэлтэй юм хийхийг хүсдэг. Амьдралдаа хийж байсан хамгийн эрсдэлтэй алхам чинь юу вэ? Аа, хамгийн анхны удаа орж иж сноубордыг мэрэгжлийн түвшнээс доош оруулах байсан. Сайн юу гэсэн бэ? Тийм, сноубордоор анх удаа гулгахдаа мэрэгжлийнхаар нь гулгасан гэнэ. Мэрэгжлийн одоо тайзнаас юунаас те урууддаг хэсгээс нь те. Аа. Тэгээд гайгүй. Унсан ус, зөндөө унасан. Тэгээд 100 м явбал унасан даа өгш явах те. Йоо 10 явсан. За за. За манай Төвөгийн хувьд. Манай охин дүү дизайнераар сурдаг байхгүй юу. Тэгээд манай гэрт хоёр оёдлын биш байгаа. Тэгээд дүүгээрээ хувцас залгаад өөртөө хувцас оёж моёж. Тиймэрхүү жоохон бүтээлч юмд дуртай бас. Ямар гоё нь бол зураг мураг зурах дуртай байсан. Одоо бол жоохон нөгөө тийм юмнасаа жоохон холдоод нөгөө жоохон өөрийгөө нөгөө яг амарч байгаа гэдэг утгаараа жоохон тоглож моглосон. CS сүүлийн үед нэлээд тоглож үзэж байгаа. Тэгэхээр ер нь өөрийнх нь таалагдсан хувцсыг өөрөө оёод яг ийм зургийг гаргаад өмсөж чадна гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө сурж байгаа. Гэхдээ оёж үзсэн хүүдэн энэ тэр бол гайгүй амархан юм билээ. Өмд энэ тэр бас жоохон хэцүү. Ер нь тэгээд сурж байгаа л хичээлэх болно доо. Вау, ямар гоё юм бэ. Манай эмэгтэй тэгвэл чөлөөт цагаар юу хийдэг вэ? Би экстримнээс аягүй айдаг байхгүй юу? Тэгээ чөлөөт цагаараа аль болох ерөөсөө тэгж өөрийгөө хөгжүүлье мөгжүүлье гэж ерөөсөө боддоггүй. Тэгээд аягүй тийм экстрим юм хийхийг л аягүй хүсдэг. Тэгээ гоё нисч үзэх ч юм уу те. Шүхэргүй те гэж аах зарим. Blue Sky-с гулгачмаар л байдаг хаяа амьдрал дээр гэж. Гулгуулна. Холбоо бариарай. Гулгуулна. Яа яа. Гулгуулна холбоо бариарай гэж үгж байгаа юм бэ. Blue Sky-с гулгана гээгүй юм аа. Аа за. зөө. Are you blue sky гэж аах те. Бид нар ямар юм бидний ухаан ямар бохирдож вэ гэж аах те. Ааха. Яг нэг юм цагаан өнгөний хажуудас нэг юм хоёр хар өнгө ингээд бүр харах гэдэг. За тэгвэл хоёр залуу бас одоо хэрвээ энэ эмэгтэй хоёрыг одоо тус тус нь хэрвээ ингээд зөвшөөрвөл те одоо тийм гэж хариу гаргавал та хоёр яг юу хийх вэ өнөөдөр? За Амраагаас эхэлье. Магадгүй үргэлжлүүлээ date хийж болох. Үргэлжлүүлээ date хийнэ. Үгүй date хийх л байх л та. Гэхдээ яг юу хийх вэ те? Юу хийх вэ? Хөтөлбөр байна уу те? Мөрийн хөтөлбөр чинь. Хөтөлбөр үү? Наа алхах байхаа. Эхлээд. Алхах. Тий. Хаашаа? Энэ хүйтэнд үү? Зузаан байхаа. Үгүй энэ охин бол нимгэн байна. Ямар ч хоол идэнэ. Аха. Тэгээд ийм яаж байгаа. Ямар ч гэлэн өрхөө мэдчихээн. Тэгээд Шаагаад шаагаад. Яг өргөж өгөх үү? Хоол идчихэд гэр лүү өргөж өгнө. Яа. За. Үгүй хоолыг бол манай охин өөрөө худалдаж аваад идээд харчин л та. Ер нь бол таксид дуудаад. Жишээ нь чиний яг оролцоо яг юу байгаа тийм? Миний оролцоо юу? Тийм би инээлгэх байхаа. Инээлгэх байхаа. Тийм. За тэнд бол нэг тийм ярьж байна. За Төгөө. Яг одоо бол тэгээд нээрээ үнэхээр олон Монголд бол тийм олон хийгээд байгаа юм байх шүү дээ. Боулинг би ер нь боулинг тоглох дуртай. Боулинг тий. Боулинг. Боулинг. За. Чи боулинг дуртай юм байна. За. Тэгээд одоо онгорхой байвал боулинг руу яв. Тийм боулинг бол онгоройж болно л доо боулинг бол. За, окей, боулинг орох юм тий. Боулинг. Гэхдээ энэ чи гоё үгийг битгий ингэж хэлээ. Би одоо дахиж боулинг гэж хэлж чадахгүй болчихлоо шүү дээ. Тийм боулинг шүү дээ. Боулинг тий. Ямар гоё юм бэ? За, юу асуух ч ялаа. Боулинг одоо явчлаа гэж. Red flag нь асууя тий. За, red flag нь юу вэ те? Манай эмэгтэй одоо жишээл өмнөх харилцаан дундаас чи ямар юм байсан бэ? Хамгийн дургүй те? Айгу өглөө байсан. Айгу би тийм өглөө хүнд айгу дургүй байхгүй юу? Ер нь эрэгтэй хүн нэг тийм наантай цаантай, уужуу тайван ухаантай. Хэлгүй юм шиг те. Тийм. Тэр бол бас ер нь өглөө байна гэдэг чинь бас л тэгэл гормоны асуудалтай л гэсэн үг шүү. Тэгээд үзүүлээрээ. Тестостерон унасан байна гэсэн үг те. Йоо, ямар аймар том асуудал явчихваа те энэ дээр. Окей, за. За энэ тал дээр Төгөө юу гэж бодож байна гэж те. Чи хэр өглөө вэ гэж. Би ч гэсэн ер нь өглөө хүнд дургүй тий. Тэгээд дараа тестостерон өндөр гэсэн үг юм уу бага гэсэн үг юм уу? Тэр чинь яг энүүгээр шийдэхгүй шүү дээ. Яг нөгөө шинжилгээний мэжилгээ өгч ижил яг гарч ирнэ гэсэн шин. Яг өглөө болчихоороо тэгээд тестостерон багассан байна гэж бас мэддэг. Мэдэхгүй би бол сайн мэдэхгүй л байна. Би бас мэдэхгүй л байна. За. За Амраа. Хайч хуаранд тэ бас тестостерон өндөр л байлгүй дээ. Үгүй юм болов уу? Үгүй үгүй шааш ямар тийм юм чи. Хүн чамайг дээш нь шидэж явах чинь үгүй гэдэг. Жишээ амар амгалан байх гэж хүсдэг. Тэгээд Уус ярианаас чи сонсогдож байна өө. Айгүй амар амгалан байна өө гэж. Хоёр хөтлөгч нь ийм байх. Уртаа байрлал нь юу вэ гэж. За секс үед сонсч ирсэн хамгийн тэнэг үг. Амраагаас. Шилээ. Йоо ёо. Йоо. Наа чинь тэнэг үг биш шүү дээ гэж. Үгүй яг жинхэнэ. Чи хүнийг биологийн хувьд тамласан байж шүү дээ. Хүн шээх эрхтэй гэж. Чи нэг шээлэгчээд хийхгүй яасан юм бэ гэж. Жинхэнээсээ гэсэн те сая бол өөр шээс байсан юм уу гэж. Өөр шээс биш яг жинхэнэ шээс. Аа жинхэнэ шээс, хор шээс гэж ярьж. Жинхэнэ шээс байсан гэхээр чинь шээцэн гэсэн үг юм уу? Үгүй зүгээр л шээлээ гээд тэгээд За. За Төгөөгийн хувьд секс үед сонсч ирсэн хамгийн тэнэг үг. Би ямар гоё асуулт асууж байгаа юм. За. Би бол сайн санахгүй байна. Тийм тэнэг үг сонсч ирсэн нь бол санахгүй. Тэгж хэлсэн юм уу? Би бол сайн санахгүй байна. Тийм тэнэг үг хэлмээргүй байна гэж. За тэгвэл хамгийн awkward sex чинь яг юу байсан бэ те? Машинд бол бас битүү awkward шүү дээ. Ер нь бол тийм л юм уу да. Тийм гэдэг нь юу юм бэ гэж. Намайг энэ асуултаа тэр чинь хаячихсан шааш нөө. Ер нь тийм юм уу даа гэж би нэрээ тийм юм уу гэж ясна хариулт аваагүй байдаг шээс те. Үгүй тийм машинд эвгүй юм байлээ. Машинд бол ялч awkward юм байлээ. Харин машин чи хөдлөөд байна гэж аах. За за. За манай эмэгтэй Цолмонгийн хувьд сексийг сонсч ирсэн хамгийн тэнэг үг. Хоёлаа сууяа гэж. Тэд нар юм ярьд юм уу? Бараг тийм юм сонсож байгаагүй хаа. Юм ярьд юм уу да? Тэр стайлгүй байсан юм уу гэж. Ер нь өглөө хүн дургүй болохоор нэг юм ярьдаггүй гэсэн үг үү те? Өө тэр өглөө шагаад авах те. Тэсээс босоогоор ингэж байдаг. Суучвал болдог юм шиг ямар хэцүү юм. Хоёулаа басна гэж байд. Тэр юм гэж. Нэг нь ингээд нэг нь ингэдэй байгаа ч те гэж. Тийм юм болоогүй гэсэн үг үү? Тийм бараг юм яриагүй те. Юу ч ярихгүй шууд. Ингэсэн юм уу? Яасан юм болоо. За за. Би бол хувьдаа тэгж Одоо ингээд ер нь тийм харилцаанд ер нь шинэ юм хэр туршиж үздэг вэ те? За Амраа л хариулах гэдэг энэ да бро. Ер нь аймар их үздэг. Шинэ туршдаг. Аа юу туршсан бэ те хамгийн сүүлд? Хамгийн сүүлд үү? Хамгийн сүүлд. Олон нийтийн нойл хамт оръё гэж туршиж байсан. Шаа чи тэгээ сая Wild дээр наад хэлэхгүй байсан. Аавын да маавын да гэж яасан. Одоо турш үзсэн юм гэж яасан чи олон нийтийн газрын нойл гэж баригдсан да гэж. Ороод хийсэн юм уу те? Аа хийсэн. Тэр үед сексийг сонсч ирсэн хамгийн тэнэг үгийг чи хэлээгүй юу? Яагаад 0 хийгээд байгаа юм бэ? Тэгээд шээлээгээд байсан юм болоо гэж. Үгүй би 0 шээмээр шүү дээ. Амраа амраа. Шээх гээд орсон чи араас орсон юм шиг. Амраа шээ амраа гэж. Амраа шээлэгдэх шээс тэгээд. Үгүй ээ гэж. Жинхэнэ шээс байсан. Одоо ер нь цааш нь 0 орох болгонд араа шалгасан амраа явах үү дээ. Шууд суул дурыг хаагаа шээ. Нөгөө араа харж яваарай гэдэг шиг амраагаа харж яваарай гэж. 0 амраач байж мэднэ гэж. Жинхэнэ шээс гэж. За амраа төгөө. Шинэ юм турч ирсэн үү? Би бол нэг өөрөө ч гэсэн нэг шинэ юм туршиж үздэггүй төрлийн юм байхгүй. Яг тийм мөрөөрөө л. Мөрөөрөө амраа шиг биш те. Хүнийг зүгээр шээлгэчихдэг те. 0 руу 50 оруулцдаг төрлийн залуу байна тийм ээ. За. Тийм тэгээд одоо яг найз охинтой болох юм бол шинэ юмнууд жишээ нь нийтийн 0 орох гэж. Үгүй яг гадагшаа аялаа те гадаадад сексэж үзье л дээ. Аа за. Гадаадад хил давмсан секс тийм ээ. Яг хил давж явах үед тийм ээ. Онгоцонд за. За гайхалтай. За манай Цомог хувьд Харилцаан дээрээ шинэ шинэ зүйл одоо энэ ялангуяа бэлгийн харилцаа гэж аах те. Нэг юм бэлэг байдаг шүү ингээ өгөө солилцоо тийм ээ. Хүсэж байгаа юм уу аль туршсан? Хүсэж байгаа нь туршсан хамгийн сүүлд туршсан нь юу вэ те? Хүссэн нь. За нэг нэр аймар энгийн юм байна уу? Ерөөсөө тийм шинэ юм байхгүй. Хүсэж байгаа зүйл гэвэл байна. За тэр нь юу юм бол? Хэлчихээр галзуу за байгаа уу. Зүгээр зүгээр шүү дээ. Угаасаа манай шоунд манай охтууд бүгдээрээ аягүй гоё нийтж гоё нийттэй хүмүүс орж байгаа юм чи те. Би гоё ингээд намайг унтж байхад гоё тэгээсэй гэж хүссэн. Угл сэрэх тийм ээ. Хүй өглөө болсон юм уу? Яа! Энийг чинь л хүсээд байсан. Сэрүүлэг минь. Хүүшээ хэн бэ? Аа тий. Би сэрүүлэг нь сэрдэггүй. Аа. Сэрүүлэгнээс өмнө сэрдэг аа. Учир нь би өөр сэрүүлэгтэй. Ямар муухай орилч юм бэ? Тийм гоё гоё штэ. Үнэхээр гоё штэ. Одоо жишээ нь одоо өөрийн чинь өглөө тэг сэрвэл гоё штэ. Аа гэдэг. Намайг сэрүүлэг биш миний зорилго сэрээдэг гэдэг шиг те. Намайг сэрүүлэг биш миний найз залуу сэрээдэг аа. Уг л сэрэнэ гэдэг байгаа штэ. За. А ямар гоё юм бэ? Үнэхээр Nice. Гоё юм, гоё юм. Ямар гоё юм бэ? Нээлттэй байна. Баярлалаа. Аа. Day 1 гэж аах те. Углуул сэрэс өдөр day 1. Тийм reel хийгээ шахах те. Өнөөдөр би углуул сэрлээ day 2. Тэгээ одоо би сэтгэлийн углуургын үгээ хэлэх гэж байна гэж. За. За одоо гоё яг энэ халуун байгаа дээр гоё мэдрэлцээ идэх байгаа тийм ээ тийм ээ. За I will know. За. За төгс эхэлье. За төгс эхэлье. За төгс эхэлье. Тэвэр нь. Тэврий. Баярлалаа. Тэр юм уу ямар гоё юм бэ? За манай Солон Монгол. За. Тайван тэвэр болно шүү за. Тайван. За одоо баруун гар тал руугаа эргээд амраатай. Пивэ нэг чинь үү, Мики нэг чинь үү? Хоёулыг нэг чинь гэж. Шууд бүжиглэх гээд байна уу яах гээд. Вау. Вау. Тэлээ амраа. Ямар гоё юм гайхалтай. Ямар аймар налбаа тийм мөрийн. Сэрэг. Яа. За одоо авсан мэдрэмжийг сонсъё тийм ээ. За. За. Мэдээж манай эмэгтэй маань Цомоо маань хоёр залууг тэврэхэд ямар санагдав те? За төгөө маань гоё ханагар цээжтэй юм байна. Гоё үнэртэй юм байна бас. Аа. За. Цэвэрхэн залуу байгаа хаа бас нэг үнэрээс нь харах. Тийм. За. Ханагар цээжтэй цэвэрхэн залуу. Амраа? Амраа маань болохоор бас ханагар цээж. Ямар аймар ханагар юм бэ? Ер нь надаас бас өндөр залуу ах шиг байна. Тэврээд үзэхэд бас аягүй гоё залуу байна. Гоё залуу байна. Йой. Би яг хэн рүү нь явчихваа. За Манай хоёр залууд ямар сэтгэгдэл төрөв те? За ер нь бол манай эмэгтэй маань хоёрыг ингээ хоёулаа ер нь бол гоё байна гэж хэлчихлээ. Тэгэхээр хоёр одоо нэг нэгнээсээ яаж илүү гарах вэ? Одоо яг хоёрын яг цаг мөч явж шүү. Надад бас адилхан гоё үнэртэй санагдлаа. За төгсгөл нь жоохон сул. За Амраа. Санагдлаа. Ер нь санагдлаа. За ер нь их өндөр эмэгтэй байна. Тэгээд би хаагийн аймар их хармаар байна гэдэг. Аймар их хармаар байна. Бүр айцсан харж ш ямар. Би хааг нь аймар их хармаар байна те. Царайг нь харахгүй те. Би хаагийн л хараа шарах. За. Ер нь бол одоо ингээ мэдэрч үзэхэд бол илүү хармаар санагдаж байгаа юм байна тийм ээ. Окей. Өндөр эмэгтэй. Өндөр эмэгтэй. Ер нь өндөр эмэгтэй дуртай юу? Анх удаа л тэвэрч үзэж байна. Анх удаа тэвэрч үзэж байна. Анх удаа өндөр эмэгтэй тэвэрч үзэж байна. Аха. Вау. Анхных нь тийм ээ. За. Тэгвэл манайхан одоо хөшөө нэг нэгнээс асуух асуулт байна уу? Байвал асуугаад хэдүүлээ вайныхаа одоо тулгаж уугаад тэгээд шийдвэрээ гаргая. Зөвшөөрч байна уу? Асуулт байна уу манай хэдэд? Манай хоёр залууд одоо асуулт ч биш зүгээр хэлмээр байгаа юм байсан ч болно. Одоо ер нь бол манай эмэгтэй хоёр хоёулаа ер нь бол юм хангар цээжтэй юм гоё залуус гээд өгөгдлөө ингээ өгчлөө шүү дээ. Тэнгүүд одоо та хоёр яг нэгнээсээ юугаараа илүү юм гэдгээ асуулт асуухгүй ч байж болно, эсвэл шууд юмаа хэлсэн ч болно. Би одоо хэлсэн ч би одоо ингэн тэгэн тийм ээ одоо яа сэрийн ч юм уу тий. За. Зүгээр хоёулаа хамт ингээд гадуур хөтөлцөө явж байхад хүмүүст аймар их гоё харагдана. Тэгэл болоо юу гүших тий. Угаасаа манай эмэгтэй ганцаараа гудамжинд тасч исэн ч гоё харагдаж чадна. Хоёулаа байвал илүү гоё харагдана тий. Аха. За. Тэгэхээр манай залуу бол өөртөө ер нь гадаад үзмэндээ итгэлтэй. Өөрийгөө 10-аас үнэлбэл гадаад үзмжээ 7. 7? 7. 7. Төгөө. Төгөө. Тэгээ өөрийгөө 10-аас үнэлбэл тий. Би бас өөрийгөө 7 бол юм болоо гэж. Чи 7.5 гшаасан бол аймар шааж байгаа. Тэ? Жоох илүү та хоёр яагаад нэгнээсээ илүү байхыг хүсэхгүй байгаа юм бэ? Ямар сонин юм бэ? Та хоёр чи 7 7 тий? 10-аас би шууд 100 л гшаан шууд ерөөсөө асуудал дуусаагүй байх тест. За. Өөр асуух асуулт байна уу? Нэг жуулчин хийдэг гэсэн тэгээд жуулчин Жуулчин хийдгүй. Гайд хийдэг. Жуулчин хийцэн шааж байх. Байж л та. За байж. Гайд хийдэг те? Тэгээ гайд хийдэг. Аа тэгээд жуул одоо аялж исэн залуу ч юм уу тэнтэй харьцаа үүсгэж ер нь дотно харьцаанд орж ирсэн үү? Чи what the fuck асуугаад байгаа юм бэ гэж. Аялал Манай компани одоо миний ажилладаг компани гэсэн үг шүү дээ. Дандаа тэтгэврийн насны хүмүүс авдаг байхгүй юу? Тэгээ дандаа нөгөө 50-аас би бүр 100 настай couple хүртэл авч ирсэн. Тэгээ тийм боломж байхгүй. Үгүй гөө. Чи сая яагаад үгүй гөө. Бэч сая Амраа өөр аймар унсан байхгүй юу? Тэгсэн чинь чи тийм ингэдэг ингээд боломж байхгүй гэдэг нь нөгөө нэг юм байвал гээд байгаа юм шиг байгаад байгаа байхгүй. Тэгвэл тийм юм хэзээ ч миний хувьд байхгүй Тийм юм байх. Тэгээ надад тийм ёс зүй байхгүй тий. Тийм ёс зүй бас байхгүй. Аа за. Тийм. Чи жоохон ёс зүйтэй байвал яа тий. Тэ шинэ жохтог шиг шаах тий. Би нэг ийм асуулт асуух байхаа гэж мэдээд ирсэн гэж. Дандаа хөгшин хүмүүс авдаг. Тэтгэврийн хөгшчүүд авдаг. Тэгэхээр санаа зовохгүй ч болно. Аа. Don't worry, be happy. Сэрэми гэж. За. За төгөө. Асуух асуулт байна уу тий? Яг толгойд орж ирдэггүй. Толгойнд Хаашаа нь орж ирээ. Доошоо нь орж ирээ шаагаад энэ. Толгойд чи юм орж ирэхгүй доошоо л ороод ах шиг байна. Хаана орж ирээд байна? Асуух юм байхгүй. Ингээ хэлчихсэн байна. За. За одоо вайна бүгдээрээ талах. Өө за чи асуу. Юу гэж асуумаар байна? За тэгж болно шүү дээ. За гоё. Манай охин биш ээ энэ манай охин гэж. Манай нэвтрүүлгийн охин. За. За Жимиг авч байгаа ирчих. Би өөр. За. За манай нэвтрүүлгийг шинэ булантай болсон байгаа. Үзэгчдээсээ асуулт асуудаг тийм ээ. За. За тэгээ одоо жишээлбэл за манай охин одоохондоо манай охин за. За. Манай Манай доошоос. Зун нь ингээд нөгөө нэг аймар аялал жуулчлал ингээ аймар ачаалтай болоод тэр үед ингээд завгүй байгаа 7 хоногоор 14 хоногоор ингээд аялалд явсан тохиолдолд хоёр залуу яг ойлгож чадах уу? Бас тэвчиж чадах уу те? Тийм би зүгээр охины өмнөөс асуусан. За. Тийм. Ямар гоё асуулт. Их юм бол Тэтгэврийн хүмүүс биш, өөр компанитай хамтрангуулаад залуу хүмүүстэй явуулж чадах уу? Хоёр хөтлөгч босгосноо нэмээд ингээд 39 яг ирсэн чинь ингээ нэмээ ярьсан шин. Тийм, ер нь бол залуу хүмүүстэй ойлгох уу тийм ээ, залуу хүмүүстэй хэрвээ явж ивэл манай хоёр залуу ойлгох уу? За, Амраагаас эхэлье. Ойлгохыг хичээх байх аа. 60% тай. Гэтэ чи итгэж болохгүй юу те? Угаасаа болдгоо шүү дээ. Яа. Сая сэтгэлийнхээ угаас хийсэн. Гэтэ та нар битгий нэг юм муухайгаар бодоор яг гэтэ өмнө зүгээр туулсан туршлагаасаа л гэсэн үг шүү дээ те. Тийм, өмнөх нь эвдсэн бол хэцүү шүү дээ те. Зөв. Зүгээр өмнөх нь биш, одоо ч хүртэл тийм байгаа болохоор тэгээд ер нь тийм л гэж бодсон. Одоо ч тийм байгаа гэдэг нь зүгээр эмэгтэй хүнтэй харьцахдаа хүртэл нэг тийм итгэж болохооргүй санагддаг. Аа. Ер нь эмэгтэй хүнд итгэх итгэл чинь алдарцсан юм уу те? Тийм. Тэр 0-оос хойш уу? Шээлгээгүйгээс хойш алдарсан. За, Төгөөг. Яг нөгөө үерхий яг цуг байя гэж бодсон хүн байх юм бол би итгэнэ. Итгэнэ. Вау. Гоё. Алгадч төөгөөд манайхаа. Ер нь бол бас усан харилцаанд бол итгэл аймар чухал те яг. Тийм, амраа бас яг дотроо байгаа мэдрэмжээ бас шууд хэлж байгаа нь бас гоё юм. Тийм, үнэнч байгаа гоё. Тийм, худлаа итгэнэ гэж шавал бас хэн ч хэлж чадна шүү. Яг өөрөө өөрийнхөө л байх нь гоё шүү дээ тий. За. Тухайн хүнд ямар ч За, одоо манай юунд тэтгэгч Hard Wine-ыг бүгдээрээ гоё зөрүүлээд. Тийм. Юу яа, эхлээд нэг гоё үерхлийн зөвлөгөө хэлчихье те. Яг энэ хүртэл одоо үерхсэн үерхлүүд дундаас одоо жишээлбэл манай Амраа те. Одоо охидууд маань гоё итгэлтэй байгаарай ч гэдэг юм уу мэдэхгүй те. Нэг юм гоё зөвлөгөө. Тийм, шээ шээгээр ч юм уу гэж. Тийм, одоо үзэж байгаа хүмүүстээ тэгдэг юм байлээ шүү. Эсвэл тийм байгаасай ч гэдэг юм уу те. Залуучууд өөрөөс чинь нэг тийм залхаад байгаа юм шиг зүгээр ч ингээд тоохгүй байгаа юм шиг мэдрэмж төрөх үед нь өөрөө хичээгээд үзээрэй. Тэгээ буцаад хариугаад ирдэг шүү. Агны 10 өдөртөө ахтны хариу Залуу чинь хичээхгүй байгаа байвал чи өөрөө нэг хичээгээд үзээрэй гэсэн үг үү те. Үнэ. Тэгээ буцаад хичээж байгаа хүнийг хараад хэн нэгэн хичээхийг хүсдэг штэ. Ер нь тий хажууд нь хэн нэгэн хичээгээд байх юм бол тийм ээ? Тийм. Тийм, үнэ. За, үнэн гэж штэ. Манай охидуудын бүр тархи нь ойлгож хүрэхгүй штэ. Юу гэсэн бэ? Энэ одоо ингэ хэлчихэж байгаа. Өөрөө хичээхгүй чи юу хичээ мичээгээ. Ингэ хэлчихэж байгаа юм уу энэ одоо тэр гэж мэгэл. Байгалийн хууль зөрчиж байна. За. За, тэгээд Би арай өөр өнцгөөс тайлбарлах юм бол эрэгтэй хүний аз жаргал ч гэсэн ер нь жоохон хамаартай байдаг шүү гэж хэлэх гэсэн болов уу гэж бодож байна. Вау. Эрэгтэй хүн ч гэсэн ер нь яг аз жаргалтай байх эрхтэй шүү. Тийм, ер нь бол тийм шүү дээ. Одоо юу гэдэг юм мэдэхгүй. Тийм. Сэтгэл жоохон бас хүсч хүлээдэг шүү гэх юм одоо. Оо, ямар гоё юм бэ. Ваа на на на. Бүгд алгаж тийм. Тэгээ зарим охидод ташихгүй байгаас юм. Юу эрэгтэй хүний аз жаргал яриад. Ташихгүй шаа. Энд яг энэ миний бро л ташлаа тий. Оо, гоё шааж штэ гэ тий. За, цолж байгаа согтсон байх шиг гэж. За, Залмуугийн хувьд. Заримдаа хайр гэж бодсон харилцаа чинь хайр биш. Obsession байдаг шүү. Ямар аймар орж ирэв вэ? Obsession гэдэг. Шаа. Донтолтой байдаг шүү. Сэрэми яа. Болгоомжтой байгаарай. Хайр бүхэн хайр биш байдаг шүү. Сайн таниарай тий. Сайн таниарай тий. Тий, ер нь бол хэн нэгнийг сайн таньсныхаа дараа л ингээд бүх юмаа яахгүй бол тийм плеер байж болно шүү дээ тий. Зүгээр нэг ингээд тийм. Тэгэхээр манай одоо нөгөө нэг манай шоуг нэг юм ер нь бол жоох хүүхдүүд бас үздэг байхгүй, тэр чинь нэг хязгаарлах боломжгүй YouTube-ээс. Тийм болохоор ямар ч байсан манай YouTube-ээс үзэж байгаа охидууд ч юм уу залуучууд байх юм бол хэн нэгэнтэй үерхэж байгаа бол битгий худлаа хэлээрэй яг дотроо байгаа юмаа шууд яг хэлээд дургүй бол дуртай, дуртай бол дуртай гэдгээ бүх юмаа хэлж байж ингээд харилцаагаа эхлүүлээрэй. Тэгэхгүй ингээд жүжиглж явсаар байгаад эцсийн эцэст нэг юм аймар сонин үйл явдал болдог болохоор яг чин үнэнчээ хэлж байгаарай. Яа. Баярлалаа. За, манай Заяа баг дахиад нэг хундаг авах байсан уу гэж аахгүй. За, Төгөө маань юугаа барьчих? Аа, wine Хундаа барьчих. За, би өгч. За. Окей, за та гурван маань гоё урагшаага нэг тий үзэгч рүүгээ гоё cheers хийгээд тэгээд ээл хэлжээр зөрж байгаа шүү. За. За, нэг зэрэг 3 2 1. Төлөө. За, одоо зөрөөд уучих. За, Цолмон эхлээд Би нөгөө ууга уудаг байхгүй юу? Аа, зүгээр зөрөөд амсчээ тий. Тэгвэл Машин барьж байгаа. Зүгээр жоохон ингээд уруулаа хүрхчихээ тий ядаж тий. За, бид нар бол нэг шахахгүй шүү за. За. Тийм. Гэтэ манай Hardys бол үнэхээр гоё wine шүү. За, эхлээ Амраатай эхэлчихье. За, Амраа баруун гар. Хожмаа. За Цолмон наашаа явуулъя. За, окей. Одоо Төөгөө те. За. Төгөөгийн ай. Төгөөгийн ай. Дээрээ суугааш явах. Окей, nice. Гайхалтай. За. За. А манай эмэгтэй маань шийдвэр гаргахад бэлэн үү? Өшөө асуух мэдэхийг хүсэж байгаа юм байхгүй тий. За. Ай. За окей, тэгвэл 3 тоолоод таалагдж байгаа залуу руугаа заах юм байгаа шүү. За. За, бүгд зэрэг тоолъё. 3 2 1. За. Гайхалтай. За. Окей, За одоо манай гурван маань гурван санал болтоо авч явсан. Нэг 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 харъя тийм ээ. За. Би тавихгүй. За, би бол сам юм үлээл оргоо би ч гэж. Аа. За нэг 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 харсан уу манай? Харсан уу? Харж байна, харж байна. За. Харж байгаа л та угаасаа гэж. Нөө. За. Энэ дугаар 2. Халуун байна те. За. Манайд маань гоё яг анхны та миний сайн харж чадчих байна уу? Харсан уу те? За. Анхны сэтгэгдэл те. Гоё одоо ямар хуу сэтгэгдэл Одоо нөгөө нэг нүдэнд дулаахан хүү вэ гэдэг шиг те. Одоо ямар сэтгэгдэл төрж байна тэрийг гоё хэлээд хөө. Гоё яг одоо байг эхэлж байна. Аа за үнэхээр бодсон шиг хүн бол биш байна. За. Үгүй бодсон шиг л хийж штэ зүгээр. Тэр нь өөрөө доогуур бодсон байж болно штэ. Тэгээд үнэхээр тэрнээс нь бодлоос нь дээр байж та нар жоохон сонсол та. За. Аймар орж ирсэн. Тэгээд яг харахад үнэхээр царайлаг эмэгтэй байна. Яг хөөрхөн байна. Эрэгтэй хүнийг царайлаг, эмэгтэй хүнийг үзэсгэлэнтэй. Үзэсгэлэн. За. Болсон уу? За манай Төөгийн хувьд. Яагаад энэ ба Шидээ зөрч. Гэнэт хутга шагаа шагаа. Баа. Ямар их хүн үддэг хэвээ. Нээрээ яалтчгүй өндөр юм байна уу те. Тэгээд нээрээ л үзэсгэлэнтэй эмэгтэй. Ямар хөгжим шиг юм бэ? Тэгээ болцсон уу? Халуун байна уу те? За. Цолмонгийн хувьд ямар санагдав? Би Төөг таньна. Таньна. Төө таньна hi bro гэх те. Бид хоёр бас өмнө нэг шоун дээр тааралдсан байхгүй юу? А тийм үү. Ямар шоун дээр? Төөгөө таньж байгаа юм. Дараа нь бол яа. За тийм үү. За таньж. Хоёулаа айгүй хөөрхөн залуучууд байна. За хөөрхөн хүүх гэж байгаа залуучууд байна гэж те. За. Одоо манай хоёр залуу одоо өөрсдийгөө нэг ингээд тайлбар ч юм уу нэг юм гоё байхгүй бол одоо манай эмэгтэйгийнхаа хариултыг сонсъё. Та хоёрт нэг дахиад нэг юм за энэ дээр нэг дутуу хэлчихье гэсэн байна уу? За хариулт сонсъё. Хариулт сонсъё. Шууд хариултаа сонсчээ тий. За. Окей, өөр асуух юм байхгүй юу? Хэлэх юмгүй сайхан охин байна уу? За гэж. За. За манай хоёр залуу нүдэн залуу маань нүдэн чи. Нүдэн ани. За манай эмэгтэй маань өөрөөхөө таалагдж байгаа залуу руу баруун бол баруун зүүн бол зүүн гээд ингээд таах юм шүү. За. За бүгдээрээ хамтдаа 3 тоолоод эмэгтэйгийн хариултыг сонсъё. За 3 2 1. Вау. Тийм ээ. За гайхалтай. Магадгүй яагаад өнөөдөр ганц би явж байгаа шалтгаан энэ байх. За гайхалтай. Гэхдээ гоё өндөр стандарттай байж болно шүү дээ. Хүн өөртөө хүссэн юмыг тий. Тий. Чухал уу, эс чухал уу? За. Сэрхийг хүссэнгүй тий. Тий, өөрөө за би гоё тайлбарлах юу болчих вэ те манай хоёр залуучууд нь мэдэхгүй ч магадгүй. А эхлээд Цолмон маань нүдний боолчтой байхдаа Амрыг сонгосон. За тэрний дараа нүдний боолтоо аваад хоёулангийг сонгосон гэж аахгүй. Өөрийгөө сонголоо. Тэгээд гайхалтай бас үнэнч оролцсон та хэдтэй бас маш их баярлалаа. Тэгээд энэ дундаас араас нөгөө цэцгээ тэгээ энэ дундаас манай одоо үзэгчид дундаас гарч ирж манай хоёроос илүү яг би л байна гэсэн залуу байна. Охиныг шүүрж болно, залууг шүүрж болно. Одоо гарч ирээд шууд shoot your shot те хийж болно шүү. Байна уу? Байгаа юм байвал шууд одоо зориглоод гарч ирээд хөө. Байна уу? Байхгүй юу? Энд бүр гурван залуу нэг нэгнийгээ аллаа хөөе. Мэн шам заагаад өгье гэж. Юу заах гээд байгаа юм бэ? Байхгүй юу те? За байхгүй бол бүгдээрээ оролцогч эмэгтэйдээ цэцгээ гардуулъя. Манай өнөөдрийн дугаарын ивент эхлэгч энэ цэцгийн дэлгүүр байгаа. Тэгээд амжилт хүсье. Яа, үнэхээр үзэлтээр. Тийм, цаашдынх нь ажил амьдрал бүх зүйлд нь сайн сайхан бүхнийг хүсээрээ. Оролцож байгаа манай хоёр залуудаа бас баярлалаа. Маш их баярлалаа. Та бүхэн энэ цэцгийг бас хүргүүлэхийг хүсэх юм бол доор гарч байгаа Instagram хаягаар бас холбогдоод хайртай хүндээ цэцгээ хүргүүлж болно шүү. Тэгээ баярлалаа. Тэгээ өнөөдөр манай шоунд оролцсон гуравтаа бас бүгдээр дахин нэг алгаж шитгэв. Баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. За, өнөөдөр хосоо олоогүй ч дараа нь бас хосоо олох. Хөө төөгөө яаж ийм бүр ингэ самаа гарсан чинь бүр. За, окей. Монтаж маань бас тэгээ За баярлалаа. За, окей. Баярлалаа. Амжилт хүсье. Маш их баярлалаа. Баярлалаа бро. Чи хүн жоохон хичээсэн бол байсан да. За, болзоо болгон бас хостой болно гэж байхгүй те. Тэгэхээр ийм болзоо бас байдаг. Тэгээд яг бодитоор яг өөрсдөө заавал нэг юм хүчлээд хүн сонгох бас шаардлагагүй шүү дээ те. Тэгэхээр ийм болзоо бас байж болно шүү гэдгийг бас та танилцуулах гэсэн тий. Тийм байдгийн шүү. Үгүй үг шах тий. Хос хормоор байсан. Манайхан заавал нэг Баахан хосгүй хүмүүс ирснээ хос тодрохгүй байсан чи бүр улам ямар шах тий. Шааш угаасаа л хостой байж болохгүй шүү дээ. Тийм, аз жаргалтай төгсгөл бас хүсэж магадгүй. Тэгэхээр бас амьдралын харилцаа бол аз жаргалтай төгсдөггүй. Тэгэхээр хоёр хүн хоёулаа хичээж иж бас амжилтанд хүрдэг гэдгийг эндээс бас харж болно тийм ээ. За окей, тэгээд өнөөдрийн энэхүү шоунд маань хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдөр манай үзэгчид үнэхээр гоё халуухан байлаа. Үнэхээр гоё байлаа. Баярлалаа, баярлалаа та бүхэндээ. Дээдлийн шоу байлаа. Тэгээ дараа дахин ирж бас үзээрэй. Нөгөө шоу болгон шинэ болохоор нэг үзсэн юм чинь дараа нь үзэхгүй гэсэн юм байхгүй. Бүх юм шинээр явж байгаа болохоор тэгээд одоо манай спонсор энэ дугаарын ивент тэтгэгчээр Саммиг Light ажиллаж байна. Тэгээд гэдэст өргүүлсэн мэдрэмж өгөхгүй хамгийн бага калоритой пиво уухыг хүсвэл Саммиг Light-ыг уугаарай. Баярлалаа. За. Yeah. Манай дараагийн ивент тэтгэгчээр Hardis ажиллаж байгаа. Манай Австралийн 160 жилийн түүхтэй ийм гайхалтай дарс байгаа. Тэгээд хамтдаа бүтээх мөч Hardis. За баярлалаа. Өчиг сайн өнгөрүүлээрэй. Хүрэлцэн намайг маш их баярлалаа. Yeah. Баярлалаа.